Сайн байна уу? 2026 онд шинэ платформ хайж байна уу? Өнөөдөр би энэ онд хамгийн сайн үзүүлэлттэй байгаа топ платформуудын тухай ярих болно. Нэг чухал тайлбар хийе. Одоогоор олон хуулбар сайт байдаг тул зөвхөн видеоны тайлбар болон тогтоосон сэтгэгдэл дэх баталгаад холбоосоор орох хэрэгтэй. BizBet-ээс дэлгэрэнгүй шинжилгээгээ эхэлье. 2026 онд энэ платформ Монголд инновацийн жинхэнэ төв болсон. BizBet-ийн хамгийн гол онцлогоор Smart Liquidity Protocol-ыг. Энэ систем нь бодит цагийн горимд төлбөрийг автоматар тэнцвэржүүлж, сүлжээний оргил ачааллын вэчгээс нь шуурхай мөнгө гаргах боломжийг хангадаг. Гэхдээ тоглоомын үйл явцын дотоод тал руу нь орцгооё. Live казино хэсэг нь нейрон сүлжээн дээр суурилж ажилладаг бөгөөд урсгалын чанарыг бодит цагаар шинэчилж, тогтворгүй 4G бүсэд байсан ч таны төхөөрөмжид тохируулан нарийвчлалыг тохируулдаг. Personalized Dealer System онцгой анхаарал татаж байна. Та интерфейсийг сүүлийн 500 тарааснаас дилерийн статистикийг харуулахаар тохируулж болно. Түүний хурд, бакарт тодорхой комбинацуудын давтамж эсвэл рулеткэд хамгийн их унадаг секторууд. Энэ нь тоглогчид зугаа цэнгэлийн төдийгүй аналитик хэрэгсэл өгдөг. BizBet 2026 онд слотуудын хэсэгт онцгой Mongolian Gold Megaways цувралыг танилцуулсан. Энэ механикийн онцлог нь ялалтын шугамын тоо 200 мянгаас давж болох бөгөөд Buy bonus функц нь бонус раундын хувьсах байдлын түвшинг өөрөө сонгох боломжийг олгодог. Бүртгэлийн үрэд STO 999 промо код ашиглаарай. Ингэснээр зөвхөн депозитаа хоёр дахин нэмэгдүүлэхгүй, мөн слотуудад зуран тань free spin авах болно. Melbet-ийн шинжилгээгээр үргэлжлүүлье. 2026 он Монгол дахь Melbet бүрэн Analytics станц болж хувирсан. Бооцоо төлөгчдийн хувьд гол онцлог нь Advanced Stats Integration юм. Одоо та бооцооны купон дотроо футболчдын хөдөлгөөний дулааны зураглалыг, аюултай бүсэд бөмбөг эзэмшин статистикийг, тэр байтугай баг дундаа сэргэн гарсан тохиолдол дээр үндэслэсэн сэтгэл зүйн профайлыг харж болно. Энэ бол live бооцоо тавьдаг хүмүүст зориулсан байдалтай нарийвчлалын түвшин юм. Melbet киберспортын хэсэгт Dota 2 болон CS 2-д зориулсан бодит цагаас 1.5 секундээс бага хоцрогдолтой интерактив газрын зураг нэвтрүүлсэн. Энэ нь бусад компаниудын алгоритмаас түрүүж дараагийн алалт эсвэл объект авах тухай бооцооны шийдвэр гаргах боломжийг олгодог. 2026 оны Melbet-ийн казиногийн онцлогууд ч бас гайхалтай. Multi Slot Stream функц гарч ирсэн. Та нэг цонхонд дөрвөн нуур тоглоомын машин нээж янз бүрийн хувилбараар автомат тоглоомыг тохируулж болно. Жишээлбэл, нэг слот дээр хамгийн бага бооцоогоор джекпот барих стратегийг ашиглаж, нөгөөт нь өндөр хувьсах байдлыг идэвхтэй ашиглах. Melbet дээр STOP 999 промо код нь таны VIP сегмент рүү орох түлхүүр юм. Энэ нь зөвхөн стандарт депозитын бонусыг идэвхжүүлэхгүй, тодорхой хязгаарт хүртэл эхний бооцооны даатгалыг ч багтаадаг. 150 free spin нь раундын мөчлөг нь ердөө 30 секунд болох Fast Games ангиллын тоглоомуудад нэмэгдэнэ. Энэ нь хувь заяагаа хурдан шалгахыг хүсэгчдэд тохиромжтой. Cashback 2.1 системийг ч дурдах нь зүйтэй. Энэ нь 2026 оны зах зээлд бүрэн шинэлэг зүйл болох ялагдсан бооцооноос ч мөнгөний нэг хэсгийг буцааж өгдөг систем юм. Одоо 1xBet рүү шилжье. Энэ аварга 2026 онд гар утасны чадавхий болон өөрийн хөгжүүлэлтэд анхаарлаа хандуулсан. Хамгийн гол онцлог бол 1x Games хэсэг юм. Эдгээр нь SHA 256 хэшлэлт дээр суурилсан шударга байдлыг хянах суулгагдсан алгоритмтай тоглоомууд юм. Та тоглоом эхлэхээс өмнө үр дүнгийн файлыг татаж аваад раунд дууссаны дараа шалгаж болох бөгөөд энэ нь тунгалаг байдлыг баталгаажуулдаг. 2026 онд 1xBet Voice Betting системийг нэвтрүүлсэн. Одоо та гар утасны програмаар дуугаар бооцоо тавьж болох бөгөөд энэ нь live горимд үнэт секундүүдийг хэмнэдэг. Монгол дахь 1xBet-ийн гар утасны програм нь Data Saver функцийг авсан бөгөөд энэ нь графикийн чанарыг алдагдуулахгүй, трафикийг шахаж, өгөгдлийн хэмжээнд санаа зоволгүй цагаар тоглох боломжийг олгодог. 1xBet-ийн өөр нэг өвөрмөц онцлог бол казиногийн тоглоомуудад зориулсан Bet Constructor юм. Та тодорхой слотуудад символ болон төлбөрүүдийг өөрөө нэгтгэж тоглоомын өөрийн математик загварыг бий болгож болно. Монголын зах зээл ийм түвшний тохиргоог үрд нь харж байгаагүй. Миний холбоосоор бүртгүүлж STO 9 999 промо кодыг оруулснаар та Secret Shop руу нэвтрэх боломжтой. Энэ бол wager-гүйгээр бонусоор бодит мөнгөтэй солилцох, азын хүрдэнд үнэгүй эргүүлэх, хэдэн сая төгрөгийн шагналын сантай exclusive турнирт тасалбар авах боломжтой хаалттай хэсэг юм. STOP 999 промо кодоор авах. 150 Free Spin нь Cascading Reels механикийн тоглоомуудад бэлэн байх бөгөөд нэг ялалт нь шинэ уналтуудын гинжин нурвалыг эхлүүлж, хязгааргүй комбинацуудын боломжийг бий болгодог. 2026 онд BizBet, Melbet болон 1xBet-ийг нэгтгсэн аюулгүй байдлын архитектур руу нарийвчлан нэвтрэх нь чухал. Тэд томоохон гүйлгээг баталгаажуулахад biometric verification ашигладаг. Энэ нь таны нууц үгт нэвтэрч чадсан ч таны нэрийн өмнөөс хэн ч мөнгө гаргаж чадахгүй гэсэн үг. Мөн шинэ IP хаягаас сэжигтэй нэвтрэлтийг нэн даруй блоклодог Anti-Fraud AI систем нэвтрүүлсэн. Гурван платформ ч мультивалютын хэтэвчийг дэмждэг. Та балансын нэг хэсгийг криптовалютад, нэг хэсгийг фиат мөнгөнд хадгалж, янз бүрийн тоглоомуудад тэдгээрийн хооронд шуурхай шилжиж болно. Бонустай бүртгэлийн бүх холбоосыг вирус байхгүй болон хамааралтай эсэхийг шалгасан. Тайлбар болон тогтоосон сэтгэгдэлд хаягарай. Хоёр дахь сайтуудад цагаа бүүрэй. Монголын зах зээлийн тэргүүлэгчидтэй тоглоорой. Та бүхэнд зөвхөн том хожил биш, тоглоомоос жинхэнэ оюуны таашаал хүсье. Тоглоомын технологийн дэлхийн шинэ онцлог, шинэчлэлийг үргэлж мэдэж байхын тулд сувгийг дагахаа бүү мартаарай. Аз танд байг, тооцоо үргэлж нарийн байг.